Үгүй яах вэ? Зэрэгсээ сууж байгаа чинь би тэр чинь бас нэг зөрчилдөх юм байна шүү дээ. Энэ төрийн албал хийхгүй бол өлсөд цангана ажилгүй өндөр гэж хин ярьсан энэ арай бүр За яах вэ? Тэр өмнө нь алдаа байж болно. Тэгвэл та нар нэг юмыг ойлго. 6 сарын өмнө чөлөөлчлөө 4 сарын нэг ингээд. Тэгээ эд одоо наад энэ Монгол улсын бүтээн байгуулалтын ажил эхэлдэг сар. Чи дууж. Бүтээн байгуулалтын ажил эхэлдэг сар. Энэ хооронд чи наад төрийн ажил чинь назгаар нь шүү дээ. Хэн авч явах юм? Өнөө тендер мендер одоо шинэ бүтээн байгуулалт гээд эхэлнэ. За тэгээ чөлөөлчих болно. Гэтэл дараагийн хүн нь сонгон шалгаруулалт төрийн албаны шалгалт гээд энэ төрөйгөө явсаар байтал наадах чинь 10 сарын 1 болно. Тэгээд дүндээ дүн болоод ингээд нэг ороод ирсэн чи буцаад ингээд ажил албанда буцаад ордог ч юм уу томилогдох ч юм уу ингээх гэхлээр нэг л олон давхарцсан төрийн албаа хаагч болно. Төрийн албаа хаагч цөөлье гэж ярьж байгаа мөртлөө тэгээ одоо хамгийн шилдэгэн төрд ажиллаж байгаа одоо дараагийнх нь болохгүй гэдэг нэг ийм сони юм яриад байна шүү дээ. Ингээд ойлголтын зөрүү байгаа учраас 8 сарын 1 гэдэг нь хамгийн оновчтой хугацаа. Ялангуяа ард иргэд амралт гэдээ алга болчихдг. Тэгээ н аймаг орон нутаг чинь эзэнгүй болдог. Тэгээ энэ чинь төрийн албаа хаагч манаа сууж идэг үст. Тэгээ энэ хооронд чинь тэгээд төр эзэнгүй байх юм уу? Тийм учраас энэ хуйлаа бол 8 сарын 1 гэж хийсэн бол зөвөө гэж бодож байгаа. Тэр хоорондоо бол энэ төрийн албаа юу энэ нэр дэвшээд одоо орон нутгийн сонгуульд нэр дэвшээд явсан хүмүүсийн орон төлөвлөгөө төрийн албаа хаагч дахиад эргээд сонгон шалгаруулалтаас ч юм уу тэр төрийн албаныхаа шалгалтын өгөөд ордог журмаараа л энэ мэрит зарчмаараа л явна шүү дээ. Тэр энэ зарчмаа барьж явахгүй бол наадах чинь бол орон нутгийн болоод энэ бүх ажил яг ядаж яхад одоо их хөтэн байгуулалтын ажил өрөндөг манайх шиг юм үлдэрлийн чанартай ажил явагддаг улсад бол энэ яагаад ч тохирохгүй зүйл шүү. Тийм учраас 8 сарын 1 гэдгээрээ явсан зөвөө гэж ойлгож байгаа. За баярлалаа. За одоо гишүүдээ шууд санал